Та subscribe дарж сувгаа захиалаарай. Мөн хонхон дээр дарснаар дараагийн шинэ бичлэг ороход танд мэдэгдэх болно. Таны сонсох сувг өгүүлж байна. Дэлхийн сонгодог зохиол. Зохиолч Теодор Драйзер. Америкийн эмгэнэлт явдал. Дөрөвдүгээр хэсэг. 12 дугаар бүлэг. Ингэж танилцсан явдал олон хүнд ямар их өөдгүй, улиг дамг болсон зүйл мэт санагдлаач гэсэн Клайдийн хувьд энэ нь их учир утгатай зүйл байв. Одоо хүртэл нэгч хүүхэн, тэгэхдээ бас ийм сайхан хүүхэн Клайдыг тоож харчж байгаагүй юм гэж наад зах нь өөрөө бодсон юм. Гэтэл одоо Клайд хөөхөн хүүхэндээ тохиолдоод тэр хүүхэн нь Клайдыг тун их сонирхсан учраас түүнтэй зөв хоол идэх, театрт хамт очихыг зөвшөөрсөн байна. Үнэн дээр тэр хүүхэн айлгүй бөгөөд хинтээ ч үннээсээ нөхөрлөдөггүй бололтой учраас Клайдийн гарт тийм жамархан дасаж орохгүй бололтой. Гэвч чимийг яаж мэдэх вэ? Яахыг хэн мэдэх билээ? Хэлсэн үгэндээ эзэн болдог Гортензия 2 дахь өдөр Грин Дэвидсноос холгүй байдаг 14 дугаар гудамж Вайндот стрит гудамжны өнцөгт үнэхээр ирсэн байв. Клайд маш их твтэж шагшран баярлсан учраас сэтгэл санаагаа арай чамаал гэж нэг юм барьж байв. Клайд Гортензиад гологт хооргүй юм гэдгээ харуулахыг хичээхт. Гаднах үзэмжийнхээ талаар онц их нарийн нимба хандаж, үсэндээ будаг дүрхэж галстука, эрвэхэ маягаар зангитаад, хүзүүндээ шин торгон оролт зүүж, өнөөдрийн уулзалтанд зориулж худалдан авсан тод хүрэн ботинка содон болгохын тулд торгон оймс өмсжээ. Гэвч Клайд Гортензиатай уулзахдаа энэ бүгдийг нь өчүүхэн төдийж анхааран эссэнийг мэдэж чадсангүй. Эцсийн бүлэгт Гортензия маань зөвхөн өөрийнхөө гаднах үзэмжийг л сонирхсан ажээ. Түүний дээр Гортензия бараг 7 цаг хүртэл Клайдыг хүлээ гэсэн бөгөөд энэ нь тэр хүүхний ерийн залмих байсан юм. Энэ завсар Клайд тун их гунхарч амжжээ. Тэгээд хэрв тэр хүүхэн энэ хэдэн өдөрт Клайдыг огт сонирхохгүй болоод түүнтэй дахин уулзах хүсэлгүй болсон бол яах билээ? Яах вэ тэгвэл түүнгүйгээр аргалах болно доо. Гэвч энэ Клайд гоё костюмт их мөнгөтэй ч гэсэн Гортензия шиг тийм хөөрхөн хүүхний сонирхлыг татаж чадахгүй байгааг нь нотлох юм гэж бодно. Клайд Гортензиатай эс найзалсан ч заавал хөөрхөн хүүхэнтэй найзлана гэж шийджээ. Муухай хүүхэн түнд хэрэггүй юм. Редер, Хегланд хоёр бол тамил хүүхнээ хөөрхөнж байсан, муухайж байсан хамаагүй мэд байдаг бөгөөд харин Клайдд бол энэ нь онц ялгаатай юм. Клайд Гортензиогоос л муухай хүүхнээр аргална гэдэг ганцхан бодлоос бөөлжсөн хутгах шахдаг байж. Тэгээд одоо Клайд гудамжинд үүднээс өдөрт зогсож байх бөгөөд эргэн тойронд гэрэл, зарлал, хаягийн гэгээ гялалзаж олон зуун явхан хүн зүг бүрд яаран өнгөрч, цөм жаргах цэнгэх, уулзах дайралдах тухай бодож яваан тэдний нүүрэн дээр ил байна. Гэтэл Клайд ганцаараа байж байдаг. Тэгээд одоо буцаж хааны газар очиж ганцаараа хоол идэд, ганцаараа театрт очиж ганцаараа гэртээ хараад маргааш өглөө дахиад л ажилдаа очиход хүрч болох юм. Клайд амжилтгүй явдал боллоо гэж бараг шийдэд байтал гэнэт ойрхон яваа олон хүний дундаас Гортензиаг олж гарчээ. Тэр хүүхэн гоё хувцалсан байх бөгөөд ул автар хүрэн зах, ханцүү бүхий хар хилэн хүрэм, хажуудаа улаан савхин сагалдрах бүхий том дугараг хилэн шляп малгай өмсчээ. Хазар уруула баг зэрэг булдсан байваа. Нүдэн дүрлцэж байв. Тэгээд тэр хүүхэн хэвийнхээ байдлаар тун сайхан зантай байгаа бололтой. Сайн байна уу? Би хождож өрөх үү? Харин би яг цагтаа ирж тун чадсангүй. Би нэг залуутай уулзна гэж ярьснаа таг мартчихжээ. Энэ бол миний найз юм. Бас аятайхан залуу шүү. Би 2 хүнд өргөцснаа 6 цаг болсон хойно саналаа. Тун их эвгүй юм боллоо. Би та хоёрын аль нэгэнд урдаас хэлэх хэрэгтэй байсан юм аа. Би танд удирдах хожим нэг орой уулзъя гэж гуйхыг завдснаа. 6 цагаас хойш таны ажил дээр байхгүйг саналаа. Том 6 цагаас хойш ажил дээр огт байдаггүй юм.
Харин Чарли бол ажил дээр ямагт 6 хагас хүртэл заримдаа түүнээс ч хойш байдаг. Хизээч уурлаж уцаарддаггүй тун аятайхан хүү байгаа юм. Тэр бас өнөөдөр намайг ресторанд оруулж театрт орчуулах гэсэн юм. Тэр хүн Орфеод Янжуурын мухлагт ажилладаг. Тэгэд би түүнд уцтлаа. Том тийм ч их дуртай биш байх шиг байна. Гэвч бид дараа нэгэн орой уулзъя гэж би түүнд хэллээ. За тэгэд та баяртай байна уу? Тэгэд би танаас болж Чарли шиг тийм сайхан хүү гомдоосныг минь та ойлгож байна уу? гэв. Гортензи өөр залуугийн тухай ярьж байх завсраа Клайдын нүдэнд зовниж хардсны зэрэгцээг айж сүрдсэн байдал илэрхийг мэджээ. Гортензи Клайдын харыг хөдөлгөж болох юм байна гэж бодоод баярлав. Гортензи Клайдын сэтгэлийг бүрмөсөн татаж авснаа ойлгожээ. Тэгэд Гортензи дүүнтэй зэрэгцэн явж байхдаа толгойгоо гунхалцуулан инээмсэглэж явлаа. Таны хурч ирсэн нь тун сайн байна гэж Клайд өөрийгөө албадан хэлсэн боловч аятайхан хүү Чарлийн тухай түүний үгийг сонсохдоо хоолоон зангирч зүрхэн шимширнэ. Ийм хөөрхөн, ийм дураараа хүүхнийг барьж тогтоож байх ямар бололцоо түүнд байна вэ? Харин та өнөөдөр их дэгжин байдалтай байна. Танд энэ шляп бас хөрөм их зохиж байна гэж Клайд яриаг дэмжин өөрийгөө албадаж хэлээд ингэж хэлж чадсандаа өөрөө гайхаж байв. Клайд тэр хүүхнээс нүд салгахгүй ширтэж, нүдэнд нь гайхан баясах, шунан тачаадах байдал ил харагдаж байв. Клайд тэр хүүхний уруул дээр шууд үнсхийг хүссэн боловч энэ гудамжинд зүрхэлсэнгүй бөгөөд одоогоор хаач гэсэн зориглохгүй байсан бизээ. Таныг олон хүн өрсөн гайхалтай биш юм. Та тун хөөрх юм а. Хөрөмдөө саргаа цэцэг хатах уу гэв. Энэ үед тэд цэцгийн дэлгүүрийн хажуугаар өнгөрч явсан учраас Клайд тэр хүүхэнд цэцэг бэлгэлэх гэж боджээ. Хүүхнүүд бэлэг өгдөг хар хүнд дуртай байдаг юм гэж Клайд хэглэндас сонссон аж. Тэгэлдэ би саргаа цэцэгт дургуцахгүй. Эсвэл баглаа нэл цэцэг авбал дээр юм уу? Сайхан цэцэг шүү. Энэ цэцэг миний хөрмөн дээр илүү зохино гэж санаж байна гэж тэр хүүхэн дэлгүүрт орохдоо хэлв. Клайд цэцэг өгөх гэж сонсон нь Гортензигийн сэтгэлд таалагджээ. Тэгээд бас Клайд тэр хүүхэнд их аятайхан үг хэлсэн байна. Төвний зэрэгцээгээр Клайд хүүхнүүдийг маш бага мэддэг. Айгүй бол огт мэддгүй юм байна гэж тэр хүүхэн итгэж авч. Гэтэл Гортензи өөртөө тийм амархан автахгүй бөгөөд тийм их амархан барьж тогтоож болохгүй нэлээд их хашир эрэгтэйчүүд залуусыг дээр үздэг байв. Гэвч Клайд бол Гортензигийн дассан эрэгтэйчүүдээс ямар нэг зүйлээр илүү дээр нарийн нандин шудраг дөнгүүр юм гэж тэр хүүхэн бодохгүй байж чадсангүй. Ийм дээрээс ч Гортензигийн үзлэр бол Клайд хичнээн их болох мулгуу байлаач гэсэн түүнийг дэрэгдээ үлдээж цаашид ямар энцтэй байхыг нь харахтаа бэлэн байжээ. Энэ мөн сайхнаа миний санаанд нийцэж байна гэж Гортензи дуу алдаад нэлээд том багла нэлцэг шилэн авч хөрмөндө хатгав. Тэгэд Клайдыг үнийгэн түлж явах завсар Гортензи толны өмнө эргэлдэж ягаан цэцгээ санаандаа тохируулан янзалж байв. Эцэст нь Гортензи сэтгэл нь ханаад Клайд тийш эргэж "За би бэлэн боллоо" гэж дуу алдан Клайдыг сугдан авлаа. Клайд Гортензигийн нүүрмэг байдал ааш цангаас баггүй айж зочсон тул юу хэлхээч мэдэхгүй байв. Гэвч Клайдын санаан зовсон дэми болов. Гортензи ганцхан өөрийнхөө биеийг л бодож байжээ. Энэ 7 хоног мөнч сүрхий байна шүү. Орой бүр таанц болж байна. Гэртээ 3 цагт харсан шүү. Бүдэн сайн өдөр бараг өглөө болтол таанц хийсэн. Тэгээд сүүлийн орой нь хамгийн хэцүү орой байлаа. Та Беркатад очиж үзсэн үү? Гефордын гармын дэргэд байдаг юм мэдхүү? Тун чамин, сайхан газар. 39-р гудамжинд Биг Бивлигээс жаахан цааш байдаг юм. Зунд нь таанц, өвөлд нь мөн. Тэндээ гулгуурын газартай учир мөсөн дээр таанц хийж болдог юм. Тэгээд тун хөрхөн, бяцхан найрал хөгжимтэй байдаг юм гэв. Клайд тэр хүүхний уруул жогтой хөдлөх, нүд гэлэлцэх, гараар уйхан зангах зэргийг сонирхон түүнд чухам юу байгааг тун баг анзаарчээ. Уоллстром бидэнтэй хамт явсан үгүй мөн золгийн хөвгөд шүү. Биднийг хөлдмөксөн идэхэд тэрхүү галтгооны газар орж хөөгөр нүрэ будаад хоол зөөгчийн дээл илгэвч хоёрыг авч өмсөд биднийг үйлчилж эхэллээ шүү. Инээдэмтэй хөвгөд шүү. Тэгээд бас таваг халбгаар ямар ил бишид үзүүлсэн гэж санана гэв. Клайд санаалтва. Клайдад энэ дрон шиг ийм авиас огт байхгүй билээ.
Тэгээд дараа нь бид нэгдүгээр өдрийн өглөө 4 цагийн орчим цөм гэртээ эргэж ирсэн юм. Гэтэл би 7 цагт босох хэрэгтэй байлаа. Би гүзээтэй ус шиг болчихсон байваа. Хэрв дэлгүүрийн хүмүүс болоод эрхэм бэкээс өөр улс байсан бол намайг ажлаас халах байсан биз? Энэ бол миний тасгийн эрхлэгч шүү дээ. Үннийг хэлэхэд би тэр хөөрхийг мөнч зовоодог юм шүү. Би дэлгүүртээ юу хийх гэснээ л хийдэг. Би нэг өдөр цайны дараа их хожидсан чинь миний нэг найз хүүхэн миний картыг аваад миний өмнөөс шалгалтын цагийг барж лтэ. Гэтэл эрхэм бэк орж ирээд хүүхнийг үзэж орхичээ. Дараа нь эрхэм бэк 2 цагийн алдтайд надад хэлэхдээ эрхэм Бриксэ гэж тэр намайг дандаа эрхэм Брикс гэж нэрлэдэг юм. Би өөрийгөө ондоогоор нэрлэхийг зөвшөөрөхгүй. Хэрв намайг зөвшөөрвөл тэр чинь бас эргүүлдэл байж магадгүй. Ингэж картад амжуулж болохгүй. Ингэж тоглохоо болох хэрэгтэй гэв. Би тэгхэд нь инээд алдсан юм. Бэг заримдаа бидэнд тэгэж өглөөд байдаг юм л т. Гэвч би түүнийг мадлсан. Тэр надад жаахан сэтгэлтэй учир намайг яалаач гэсэн халахгүй л т. Эрхэм бэггүй. Та надтай ийм байдлаар битгий яриараа. Би олон дахин хожимддаггүй. Надад тийм заншил байхгүй. Тэгээд бас би Канзас Ситэд өөр ажиллаж олж чадсан шүү. Хэрвээ ингэж байх юм бол намайг дахиад нэг хожимдоход л шууд хил ам болох юм байна. Тэгэхээр намайг халаад өгөл дөө. Тэгвэл гүйцхэн тэр гэж би түнд хэлсэн юм. Би түүнийг надтай тийм байдлаар ярихыг зөвшөөрч чадахгүй шүү дээ. Яг миний бодсноор л болж мань хүн шууд бууж гисэн. За яалаач гэсэн би танд урьдчилан сануулж байгаа юм. Дахиад хождоход чинь эрхэм тэрний гоо чамайг харах юм бол та өөр газар ажиллахад ямар байдгийг туршиж үзэж болно гэж л тэр зөвхөн хэлв. Үнэн дээр тэр үүнийг тоглож хэлсэн бөгөөд бас намайг төрөхгүйдэж байгааг мэдсэн юм аа. Би зөндөө их инээс. Тэгээд 2 минутын дараа түүнийг эрхэм Скоттийн хамт инээлдэж байхыг би харсан. Чөтгөр аваг гэж би ч заримдаа тэнд димэрдэг л гэв. Тэгээд тэд Фриселийн ресторанд ойртсон бөгөөд бүх замын турш 2хан чүг хилээгүй явсан Клайд сэтгэл намарч санаа алджээ. Клайд ийм гой сайхан газар хүүхэн авчирч дайлж байгаадаа энэ насандаа анх удаа л бахархаж чадах гэж. Одоо Клайд үнэн хэрэг дээрээ баг амжилт олжээ. Клайд ёстой л янаг амрагийн явдалд орч. Гортензи өөрийгөө их дээгүр үнэлж, их хөгж өөнтэй эрэхтэй, эмэгтэй олон залуутай нөхөрлөж найзалдаг, тун шургуу дурдж байсан учраас Клайд одоо хүртэл амьдрал үзээгүй явсан мэт санаж байв. Клайд тэр хүүхний ярьсан зүйлийг түргэн зур санахад Беркэт тэшүүрээр гулгах, мөсөн дээр таанцлах, Волстро өнөөдөр Гортензигийн уулзах байсан тамхины мухалгийн залуу худалдагч. Дэлгүүрт Гортензиг халж чадахгүй болтлоо дурлсан түүний дарга эрхэм Бек. Энэ бүхэн санаанд нь орноо. Клайдын төрөвчний хэмжээг огт хайхрахгүйгээр өөрийнхөө дуртай хоолыг захиж байгаа Гортензиг Клайд хараад түүний зүс царай, дүрс хэлбэр, гарынх нь хамаг гол, сайхан гуа үзэсгэлэнг гэрчилж байгаа царвуу, ургаж гүйцсэн шовгор хөх, жирмийсэн хөмсөг, түүний хөөрхөн булцгар хацар, эрүүсэлтийг сонирхон ажиглаж байв. Бас түүнээс гадна түүний уян зөөлөн аялгууд Клайдын сэтгэлийг догдлуулан татсан ямархан нэгэн зүйл байсан ажээ. Клайд шагшин гайхаж байв. Ийм хүүхэн түүний мэдлэлд байдагсан бол. Гэтэл тэр хүүхэн энд ч гэсэн гудамжинд ярьж байсныхаа адил өөрийнхөө тухай үргэлжлэн ярьж байсан бөгөөд Клайдад тун сайхан мэд санагдсан ийм газар хоол идэх гэж байгаа явдал тэр хүүхэнд ямар ч сэтгэгдэл төрүүлэхгүй байгаа бололт. Гортензио толинд хараагүй байгаа цагта хоолны цэс үзэж сэтгэлдээ таарах хоол сонгож байсан бөгөөд нухсан сэлцмэгтэй хоньны мах. Үгүй ээ. Гортензио шарсан өнгөнд дургүй. Хайрсан маханд бас дургүй. Хүүш. Харин мөхтө мах хэрэгтэй юм гэв. Тэгж сүүлд нь Гортензио үүний дээрээс майзагас алаг байцаа нэмэв. Тэгээд бас тэр хүүхэн холимог арх уумаар байл. Тийм жаахан арх уухгүйгээр хоол идэх тусгүй гэж Хегландаас Клайд сонссон учраас холимог арх авъя гэж тэнэгэлсэн байдалтай гэлв. Гэтэл Гортензио холимог арх нэг бас дахин нэгийг уугаад урьдаас улам илүү хөгжин наргиж чалчих болов. Гэвч тэр хүүхэн Клайдад нэлээд хөндөй, гайхарамжгүй хിവэрэ байгаа Клайд мэджээ. Клайд яриагаа тэдний хоорондын харилцаа өөрт нь сэтгэлдээ болсон байдал тэр хүүхэн өөр хүнд сэтгэлдээ эсхийг мэдэх гэсэн хүсэл тийш хандуулах гэж хулчхар дуу оролдоход тэр хүүхэн залуу хүн бүхэн надад таалагддаг цөм ялгаагүй гэж хэлээд Клайдын яриаг таславаа. Тэд цөм аятайхан цөмөөрөө түнд их анхаарал тавьж байдаг юм гин.
Тийм ч байх ёстой юм аа. Эсвэл тэр хүүхэн тэдэнтэй танилцахгүй. Эсвэл тэр хүүхэн тэднэр яах юм? Тэр хүүхэн сэргэлнүүдээ хэлэлцүүлж өдсөн байдалтайгаар толгоогоос ихсрэв. Гэтэл Клайд энэ бүхэнд автагдсан байжээ. Түүний хөдлөх намп, аашлах, түүний бүх хөдөлгөөн нь сэтгэл татан бөгөөд их горилго төрүүлж байв. Тэр хүүхэн даажигнаж амлаж, биеэ өгөхдөө бэлэн дүр үзүүлж, дараа нь бүх амласнаа ницэж, түүний талаар амьтны ярьдаг бүх зүйл санаанд нь жорж байгаагүй тийм цэвэр төвчээртэй хүүхэн байсан мэт дүр үзүүлэх дуртай байв. Тэр хүүхэн энд зэрэгцэн сууж байгаа ганц энэ байдал Клайдыг догдлуулж чичрүүлж байв. Энэ нь шалтгаантай боловч аятайхан шаналгаа байлаа. Гортензи өөрийгөө тэврэх, үнсэх, тэрч байтугай хазах бололцоо Клайдад олгодогсон бол ямар сайхан бэ гэсэн зовиортой бодол Клайдыг эзэмдэн байв. Түүний уруулд уруулаа наахсан. Түүнийг багтартал нь үнсэж эрхлүүлгсэн гэж бодож байваа. Тэр хүүхэн Клайдыг байн зориуд жогтой нүдээр харах бөгөөд Клайдын толгой нь эргэх шахаж хамаг биеийн сул орж байв. Клайда хэзээ нэгэн цагт тэр хүүхнийг шургуу хөөцөлдөж байж юм уу? Эсвэл мөнгөөр цохиж байж өөртөө дуртай болгоно гэсэн ганц бодлол бодогдсуул. Гэвч Клайд түүнтэй цуг театрт очиод дараа нь түүнийг гэрт нь хүргэж өгсөний дараач тийм их мэдэгдэхгүй замжилт олоогүй байв. Гортензи Клайдыг их сонирхоогүй учраас Лебийн театрт Корсоро тоглох үед шийг үнэхээр их сонирхон харж, урд үтсэн жүжгүүдийнхээ тухай ярьж, эрэгтэй эмэгтэй жүжигчдийн тухай санснаа гэлж, аль нэг жүжигийг түүний найзуудын чухам хинэн үзүүлснийг дурсаж байв. Тэгээд Клайд түүнтэй цэц булаалдан өрсөлдөж өөрийнхөө сансныг хэлхийн оронд түүний амнаас гарсан бүхнийг дэмжих явдлаар хязгаарлахад аргагүй хүрчээ. Гэтэл тэр хүүхэн бас нэгэн шинэ ялалт гаргалаа гэж ямагт бодож байв. Тэгээд тэр хүүхэн аль хэдийнээс нааш нүүр өгч яваагүй бөгөөд түүнд нэлээд мөнгө байгаа болон тэр мөнгийг өөртөө зориулан өргөхөд түүний бэлэн байгааг мэдсэн учраас Клайдтай хэр тааруухан найзалж түүнийг хөндийрүүлэхгүй л барьж тогтоож байхаар шийджээ. Түүний зэрэгцээгээр тэр хүүхэн өөрийнхөө заншлаар бусад хүмүүстэй аль болохоор их цэнгэлдэх бөгөөд харин Клайдаар янз бүрийн юм өөртөө авахулж байх, бусад хангалттай сонин урилгагүй өдрүүдэд түүгээр үйлчлүүлж байх болно. Таны сонсох сувг өгүүлж байна. 13 дугаар бүлэг. Тээнхүү дор хаяхад 4 сар ийм байдлаар үргэлжилжээ. Клайд анхны тэр оройноос хойш завтай цагийнхаа ихэнх хэсгийг Гортензиад зориулж, Гортензиг бусад залуугийн хэртэй өөртөө сонирхдаг болгохыг оролдоно. Клайд тэр хүүхнийг ямар нэг ганц хүнд ёстой дасаж ижилсэх чадaltaй эсхийг хэлж чадахгүй байсны зэрэгцээгээр түүнийг бас хүн болгонтой зүгээр л нэг нөхөр ёсны гэмгүй харьцаатай байдаг гэж итгэж чадахгүй байв. Гэвч тэр хүүхэн дур сэтгэл тун их булаасан учраас Клайд ухаан жолоогоо алдаж байваа. Хэрв түүний муу санаад сэжиглсэн нь үнэн зөв болох юм бол эцсийн бүлэгт тэр хүүхэн Клайдад эвэлтэй болж болох юм. Клайд Гортензиг хүрээлсэн сэтгэлийн хөдөлгөөн, тэр хүүхний ховсомтгай зан, түүний ааш байдал, санал сэтгэл, дуу хоолой, төрх аран шинд элт шингэсэн хүсэл мөрөөдөл цэлтэд дунд чих автагдан иргсэн учраас тэр хүүхнээс салъж гэж бодож чадахгүй байв. Нэгүгээр хэлэхэд Клайд тэр хүүхний хойноос ухаан жолоогүй гүйдэг байваа. Гэтэл тэр хүүхэн энэ байдлыг нь мэдээд Клайдыг өөртөө ойртуулахгүй. Заримдаа зайлсхийж, ялгүй жаахан анхаарлаараа хишиг хүртэж байсны зэрэгцээгээр бусад залуустаа нийлж наргиснаа дүүнд өршөөлтэйгээр дэлгэрэнгүй ярьдаг байв. Клайд түүний хойноос цаашид ингэж гүйж байх чадалгүй болсноо мэдрээд уур хэлнэ бадарч түүнтэй дахин уулзахгүй гэж өөртөө амалджээ. Үнэн дээр Клайд түүнтэй нийлээд огт сайнаа үзэхгүй болно. Мөн Клайд дахин уулзахдаа түүний хэлж байгаа үг, хийж байгаа хэрэг бүхэндх хөндий хайхрамжгүй байдлыг хараад зориг нь шантарч сэтгэлийн хүлээсээ таслах чадалгүй болдог байваа. Түүний зэрэгцээгээр тэр хүүхэн өөртөө ямар юм хэрэгтэй, юу авахыг хүсэж байгаагаа түүнд ичихгүй хэлдэг байв. Энэ нь анхандаа нүүрнийооны шин төрхүүл, уруулын будаг, хайрцаг, оо буюу шил үнэртэй ус зэрэг аар сар юм байжээ. Сүүлдээ тэр хүүхэн зориг орж мөнгөтэйсэн бол дуртаяа худалдан авахсан гэж цүнх, цамц, шаахай, оймс, шилэап малгайны тухай Клайдад ярих болов.
Тэгэхдээ тэр хүүхэн буулт үзүүлэхгүй. Зөвхөн хайнга доромчхон ээлдэг зан гаргах төдийгөр салж хаяа нэг ёс төдий өөрийгөө дэврэхийг зөвшөөрдөг байв. Энэ залхуурсан ээлдэг байдал нь их горилго төрүүлж байсан боловч гордсон зүйл нь бүтдэггүй байв. Тэгээд Клайд тэр хүүхний хайр итгэлийг олж авахын тулд энэ бүх юмыг худалдан авахд гэр бүлийн доторх байдлын улмаас өөрт нь бэрхшээл тохиолдож байсан боловч түүнийг эс хайхран тэдгээр зүйлийг нь худалдан авч байжээ. Гэвч Клайд урагшаа тунж бага гисэн байна гэдгээ 4 дахь сарын сүүлчээр ойлгож эхэлвэ. Гортензигийн сайхан сэтгэл нь одоо ч тэдний танилцаж эхлэх үеийнхтэй л адил тийм хөндөй байв. Нэгүгээр хэлэхэд Клайд шан авах ямар нэг тодорхой горилгогүйгээр тэр хүүхний хойноос шаналн зовниж элий балай хөөцөлцөөр иржээ. Тэр завсар Гриффитсийнхний гэр бүлд тэр өрхийн бүх гишүүдэд салшгүй зуршмал яхир ярддаг гоник гут руу байдал урдын адил ноёрхсоор байж. Эстаг алга болсноос хойш гонхорлын үе эхэлсэн бөгөөд тэр нь үргэлжилсээр л байв. Энэ бүгд нь Клайдын хувьд даажигнан зовоохоор барахгүй хорсон бухимдуулах нууцгай байлаас болж улам их яршиг төвөгтэй болсон бөгөөд учир нь нэг ч эцэг их гэр бүлийн дотор ялангуяа эрийн асуудалтай холбоотойгоор гарч ирсэн ямар нэг зүйл дээр Гриффитсийнхэн шиг тийм хажир зан гаргаж чадахгүй билээ. Энэ явдал ялангуяа нэлээд хэсэг цаг Эстатай учирсан үл мэдэгдэх явдалт холбогдох юм. Эста оргоод эргэж чирсэнгүй. Клайд болон бусад хүүхдийн мэдэж байснаар бол тэр хүүхнээс ямар ч сураг алга байлаа. Гэвч Эста хаана байгаа? Ямар учраас захиа бичихгүй байгаа тухай асуудлаас болж эцэг их хоёр нь анхны хэдэн 7 хоногт тун их сандран зовниж байгаад дараа нь энэ болсон явдалтай эвлэрсэн мэтээр сандарч зовхоо гинэт болсныг Клайд мэдвэ. Үгүй дээл тэд урд нь огт найдваргүй болсон мэт санан байсан тэр байдалд зовнин тарчилгаа нэгэнт болсон байна. Клайд үүний учрыг ойлгож чадахгүй байгаа. Тун илэрхий өөрчлөлт гарсан боловч түүнийг хинч нэг ч үгээр тайлбарлаж хэлэхгүй байв. Нэлээд хожим нь Клайд ихийгээ ямар нэг хүнтэй загтлаар харилцдаг болсныг мэдвэ. Гэтэл урд нь ингэж харилцах явдал тун ховор байдаг байж. Түүний ихэд тал танил ажил төрлийн харилцаа холбоо бараг байдаггүй бөгөөд тэр авгаа загтал бичих захиа авах нь маш ховор байсан юм. Нэг өдөр Клайд Грин Дэвидсон зочид буудалд ажилдаг болсноос хойш удалгүй гэртээ ерөнхий цагаас урд хурч ирээд эхийгээ дөнгөж сая авсан бөгөөд өөрт нь онц чухал бололтой нэг загтлыг бүхийн уншиж байхыг үзчихээ. Тэгээд ихэн Клайдыг үзмэгцээ тэр даруй захиагаа уншихаа болж яаран бухимдан босоод юу ч хэлэлгүй захиагаа хойш тавьсан учраас тэр захиа нь ямар нэг нууц зүйлд холбогдолтой байсан бололт. Гэвч Клайд энэ захиаг Эстагаас ирсэн байхаа гэж ямар нэг учраас айгүй бол зүүн биелгээр ч юм уу бодсон аж. Клайд үүндээ лав итгэхгүй байв. Клайд хол загсаж байсан болохоор бичгийн хэвийг таньж чадсангүй. Гэвч юу боллоо ч гэсэн ихэн дараа энэ захианы тухай Клайдад юу ч хэлсэнгүй. Эхийн царай надаас юм битгий асуугаач тэ гэсэн мэт байсан бөгөөд ёр тэдний харилцаа тун их нүүрэмгий биш байсан учраас Клайд тэр тухай асуух гэж бодсон ч үгүй яж. Клайд зүгээр л гайхаж байгаад дараа нь энэ явдлын тухай бараг мартчихжээ. Сар буюу арай илүү хугацаа өнгөрсний дараа Клайдыг зочид буудал дахь ажилдаа муу бусдадж Гортензе Бриксийг сонирхож эхэлсэн үед их нь түүнээс тун их хачин юм асууваа. Нэг өдөр Клайдыг ажилласаа дөнгөж сая буцаж ирээд байхад эхэн түүнийг төлөөлөгчийн газрын танхимд дуудчихэ. Эхэн ямар хэрэг болсныг тайлбарлан хэлэхгүй. Клайдыг одоо ихтэй эгч гисэн багч гисэн туслах чадaltaй болсон гэж үзэж байгаагаа шууд хэлэхгүй. Түүнийг сандарсан байдалтай ширтэн. Клайда, би одоо хаанасаа $100 олох билээ гэж хэлвэ. Клайд маш их гайхсан учраас чихэндээ арай чамаа л итгэжээ. Хэдхэн 7 хоногийн өмнө бол $4-5 илүү их мөнгөний тухай Клайдтай ярих нь шал дэмий байх байсан биз. Үүнийг ч ихэн мэдж байсан юм. Гэтэл одоо ихэн тийм их мөнгө олж өгч чадна гэж горьдсон юм шиг түүнд үүнийг хэлв. Тэгээд ч түүний хувцас бүх байдал нь Клайдын ажил үйл сайн болсныг гэрчилж байгаа учраас тэгж хэлэх нь ч зөв шүү дээ. Юуны өмнө Клайд нэг зүйлийн тухай бодвоо. Үнэн дээр Клайд ямар хувцас өмсөж байх, ямар янзтай амьдарч байгааг ихэн мэдээд цалин хөлснийхөө хэмжээний талаар өөрийгөө мэхэлж байна гэж итгэжээ. Энэ энэч зарим талаар зөв байв. Гэвч сүүлийн үед Клайдын зам байдал тун их өөрчлөгдсөн учраас эхэн бас түүнтэй харьцах харьцаагаа бүр өөрчлөхөд хүрчээ.
Эхэн цаашдаа түүнийг захирч чадах эсэхээ одоо эргэлзэх болов. Сүүлийн үед Клайд шинэ ажилд орсноосоо хойш арай их ухаантай, биедээ арай хэдхэмтгий, арай бага эргэлзэж тэнэгэлздэг. Өөрийнхөө санснаар амьдарч өөрийнхөө хариуцсан мэдих санаатай болсон мэт эхэт нь нэг л тэгж санагдах болсон байна. Эх нь үүнд санаагаа их зовсон боловч нөгөө талаар үүнийг сайн шааж байлаа. Клайдын тавтаргүй хөнгөнцөг занг эх нь хизээд тааварлан мэдэхгүй байсан бөгөөд эцэст нь түүнийг бие даасан байдалтай болсныг харахад бас ч яах вэ гэмээр байж. Үнэн дээр их нь хүүгийнхээ ямар их хэнцэр болсныг харахтаа үе үе зовж ямар улстай нөхөрлөдөг бол гэж өөрөөсөө гайхан асуудаг байлаа. Гэвч Клайд зочид буудлын ажилд их цаг гаргаж олсон бүх мөнгөө хувцс хунарт зориулан үрдэг бололтой болохоор эх нь хомдох үндэс алга гэж үздэг байв. Бас нэг зүйлээс их нь айж болгоомжилсан бөгөөд Клайд өөрийгөө л хэтэрхий их бодож өөрийнхөө таалал жаргалд хэтэрхий их санаа тавьдаг юм биш биз гэж боддог байжээ. Гэвч их нь түүнийг удаан хугацаанд ямар ч жаргал цэнгэл үзэхгүй явсныг мэддэг болохоор одоо түүнийг жаргаж цэнгэх гэлээ гэж хэтэрхий ширүүн буруу шааж чадахгүй байж. Клайд эхийнхээ жинхэнэ санааг бүр мөсөн ойлгож чадахгүй түүнийг харав. Ээж минь, би ханаас $100 олох вэ гэж Клайд дуулав. Клайд урд сонсогдоогүй, тайлбарлаж боломгүй. Ийм шаардлагын үр дүнд түүний дөнгөж сая олж авсан баяжих үг сурвалж хэрхэн барагдахыг дотроо нэгэнт бодож үзээд гунж гаш уудсан үл итгэх дүр түүний царайд ил болж ирэв. Чамайг би энэ бүх мөнгийг над олж өгч чадна гэж би бодохгүй байна гэж Гриффит савга илтгэхэн хариулаад. Надад нэг төлөвлөгөө байгаа юм. Би ихэнх хэсгийг нь өөрөө олно гэж найдаж байна. Бусдыг нь би яаж олох вэ гэдгийг надад чамайг зөвлөөсөө л гэж хүсэж байгаа юм. Хэрэг болж өгвөл би ааваас ч гуйхгүй бай гэсэн юм. Тэгээд чи надад жаахан тус болж чадхаар болсон байна. Гэдэхэн Клайдыг сонирхон сайшаасан байдалтай харж. Аав ч нь ажил төрлийн талаар юм мэдэхгүй шүү дээ. Тэгээд бас аав ч нь тэргүй их олон ажилтай юм гэж үргэлжлэн хэлв. Гриффит савгааг өргөн том алгаар тухай ядарсан байдалтай илтгэхэд Клайд хэцүү байдалд орж чухам яасныг мэдэхгүй байгаа хэдий боловч сэтгэл нь хөдөлжээ. Тэгэхдээ бас Клайд мөнгнөөсөө хагасыг хүсээгүй боловч энэ яах гэсэн юм бол $100 гин шүү. Гайгүй зөлгөө бас гэж сонирхон бодно. Би чамд өөрийнхөө төлөвлөгөөг хэлье гэж ихэн хэсэг дуугүй байсныхаа дараа хэлээд. Надад $100 хэрэгтэй байгаа юм. Гэвч би одоо яах гэж байгаагаа чамд ч өөр хүнд ч хэлж чадахгүй. Чи ээж надаас битгий асуу. Энд ширээн дотор аавын чинь хуучин алтан цаг, миний алтан бөгж зүү байгаа. Хэрв эдгээрийг худалдах юм уу? Эсвэл байруулах юм бол бүгдэд нь 25-аас доошгүй $1 өгөх ёстой. Цааш нь бас миний мөнгөн ходог, сэрэ, мөнгөн таваг, гонжо би. Клайд эдгээр дурсгалын бэлгийн зүйлсийг сайн мэдэх юм. Ганцхан энэ таваг л $25 үнэтэй юм. Эдгээрийн үнэт бас 20 буюу $25 өгнө гэж би бодож байна. Хэрв чи зочид буудлынхаа хавьд ямар нэг сайн ламбард олж энэ бүгдийг бариулаад бас нэлээд хэсэг хугацаанд 7 хоног тутам надад $5 илүү өгч байвал Клайдын царай шол хойвоо. Бид 100-д хичнээн дутвал $40 зээлхийг нэг найзаасаа гуйж болох байна. Энд ирээд байдаг мэрчгүйг чи мэднэ дээ. Тэгээд дараа надад чиний өгөх мөнгнөөс тэр өрийг төлж болох юм. Бас надад өөрт минь $10 бий гэв. Гриффит савга миний ядарч сүдэрч байхад чи намайг хаяхгүй гэж би итгэж байна гэж хэлхийг хүссэн мэт байдлаар Клайдыг харахад энэ бүгд нь Клайд одоо өөрийнхөө бодож байсан ёсоор олсон бүх мөнгөө өөртөө зориулан үрж чадахгүй гэсэн үг мөн байсан боловч Клайдын сэтгэл зөөлрч иржээ. Клайд тэдгээр имийг ламбарданд аваачиж бариулах, өр төлж дуусах хүртэл эгтээ 7 хоног тутам $5 илүү өгч байхыг зөвшөөрчээ. Гэл ээж гэсэн Клайд өөрийн ирэхгүй хорсон бухимдсан уураа барьж чадсангүй. Клайд дөнгөж саянаас олигтойхон мөнгө олж эхлээд байхад их нь улам их мөнгө шаардж байна. 7 хоногт бүр $10 өгөх боллоо. Тэдэнд ямагт нэг юм нь болохгүй болж, ямагт ямар нэг юм хэрэгтэй болж байдаг бөгөөд дараа нь дахин шин шаардлага гарч ирэхгүй гэдэгт итгэх ямар ч арга алга гэж Клайд боджээ. Клайдыг нөгөө юмыг нь авч аль улдах хамгийн олигтой ламбардад аваачиж өгөөд өгсөн бүх $45 авчээ. Энгэлээр ээжийн $10-тай хамт $50 болох учир их нь
Мэрч гуйгаас бас $45 зээлж авахд $100 болно. Тэгээд энэ нь 9-7 хоногийн турш Клайд эхтээ $5 оронд $10 өгөх болно гэсэн үг. Одоо Клайдыг урьдаасаа шал ондоогоор амьдарч, сайхан хувцлаж, жаргал цэнгэлээс няцахгүй байх гэж хүсэж байгаа үед энэ явдал нь Клайдын баяр баясгалан тийм их хүргээгүй аж. Гэлээ гэсэн ч Клайд ихийнхээ хүслийг биелүүлэхээр шийджээ. Эцсийн бүлэгт их нь Клайдад ямар нэг ажтай шүү дээ. Эхэн өнгөрсөн үед Клайд болон бусад хүүхдийн төлөө баггүй зовсон учраас Клайд хувиа хэтэрхий их бодогч байхыг зүрхэлсэнгүй. Тэгэх юм бол яоцгүй болно. Тэгэд бас нэг зүйл Клайдын санаанаас огт гарахгүй байв. Хэрв эцэг их хоёр нь Клайдын мөнгөн тусламжинд найдах юм бол тэд Клайдыг их харгалзаж тоох болно. Юуны өмнө Клайдад тэртээ үдэш орой болсон хойно эргэж ирэх эрх чөлөө олгох ёстой. Тэгэхдээ Клайд хувцсаа өөрөө олж өмсөж, зочид бодолд хоол идэж байгаа учраас энэ нь эцэг эхийн зардлыг их ээхэн хорогдуулж байгаа юм гэж Клайд бодно. Гэвч Клайдын өмнө удалгүй шинэ асуудал гарч ирвэ. Энэ асуудал ямар янзтай гарч ирснийг дурдъя. $100 явдал гарснаас хойш удалгүй Клайд хотын доторх хамгийн ядуу гудамжны нэг болох Монтрод Стритод эхтэйгээ санамсаргүй дайралт ба. Монтрод Стрит гудамж нь Гриффитсийнхний сууж байсан Бикел гудамжнаас хойш байх бөгөөд хоёрыг нэ хоёр давхар модон байшингуудал юм. Энд мебелгүй байр хөсөлдөг байлаа. Гриффитсийнхэн ч гэсэн хижнээн ядуу боловч ийм гудамжинд суухыг ичгүүртэй хэрэг гэж үзэх байсан билээ. Эхэн бусдаасаа арай дөнгөр нэг байшингийн үүдний шатаар бууж ирвэ. Доод давхрын цонхонд нь мебелтэй тасалгаа гэж нүдэнд нь ил харагдах хүснэг тавьсан байв. Тэгээд их нь эргэж харсангүй учраас гудамжны нөгөө талд байгаа Клайдыг анзаарсангүй бөгөөд анхны байшингаас хэдхэн алхам зайтай байгаа өөр нэг тийм байшин тийш явв. Тэнд бас модон мебелтэй тасалгаа хөслөх тухай зарлал өлгсөн байв. Эхэн байшинг анхааралтай ажиглан хараад дараа нь үүдний шатан дээр гарч хонхыг нь дарва. Клайд анхандаа ихийг ямар нэг хүний хаягийг тодорхой мэдэхгүй ирж яваа юм байна гэж санав. Гэвч яг эзэгтэй хаалга онгойлгох үеэр Клайд гудамж гаталж гарахдаа эхийнхээ яриаг сонссон. Үүнд та найда сул тасалгаа бий юу? Би гэж хариул. Халуун усны өрөөтэй юм уу? Үгүй. Гэхдээ халуун усны өрөө 2 дугаар давхарт бий. Ямар үнэтэй вэ? 7 хоногт $4. Үзэж болох уу? Бололгүй яах вэ? Оролдоо гэж. Гриффит савга тэнэгэлцсэн мэт байв. Гэтэл Клайд энэ үед эхээсээ хэдхэн алхам зайтай газар доохон талд нь ихийг эргэн харж өөрийгөө танихыг хүлээн зогсож байв. Гэвч их нь эргэж харсангүй. Байшинд явж оров. Клайд түүний хойноос сонирхон харж байл. Үнэн дээр энд ер бусын юм юу ч байсангүй. Эх нь ямар нэг хүүхэнд тасалгаа ирж яваа бололтой. Гэвч ямар учраас энэ гудамжинд ирж яваа юм бэ? Эх нь ийм явдал гарахад голдуу аврах айран буюу залуу бүсгүйчүүдийн Христосын шашны эвлэл хоёрын нэгэнд очдог байсан юм. Клайд эхлээд эхийгээ хүлээж энд юу хийж явааг нь асуух гэж бодсон боловч бас хувийн хэд хэдэн ажилтай байсан учраас тэндээсээ явжээ. Клайд оройн хувцас олж өмсгөр гэртээ ороод галын өрөөнд ихтэйгээ дайралтав. Ээжээ, би таныг өнөө өглөө Монтрод Стрит гудамжинд явж байхыг чинь харсан гэж Клайд хэлв. Тийм үү? Гэж Гриффит савга ялгүй саатан хэлвэ. Эхэн түүний мэдээлсэн үгэнд гэнэт самгардсан мэтээр цочхыг Клайд мэдэв. Эхэн төмс цэвэрлэх ажлаа үргэлжлүүлэн Клайдыг сүрх иширдэж. Тэгэд юу гэвэ? Гэж тайван байдалтай нэмж хэлсэн боловч царай нь улаасан бөгөөд урд өмнө Клайдтай ярихдаа ингэж байсан удаагүй юм. Ийхүү Клайд ихийнхээ сандарч айсан явдал маш их сонирхсон мэдээж хэрэг билээ. Клайд, та нэг байшинд орж байна билээ. Ямар нэгэн хүнд тасалгаа ирж явсан байхаа гэж хэлээд ихийг анхааралтай ажив. Тийм ээ. Би нэг хүн тасалгаа олж өгөх гэсэн юм. Тэр хүн өвчтөн дээр мөнгө цанг гэх юм бараг байхгүй юм. Гэвч тохирох тасалгаа олох нь тийм ч амаргүй юм байна шүү гэж Гриффит савга одоо бүр нэлээд их энгийн байдлаар хариулв. Эх нь энэ мэт яриаг дахин ярихыг хүсэхгүй байгаа мэтэр буруу харсан бөгөөд үүнийг Клайд мэдсэн хэдий боловч тэссэнгүй. Энд чинь тасалгаа хүсэлж ав марш гудамж биш дээ гэж хэлв. Гэрийн Дэвидсэнд албахаасан явдал түүнийг хүн хаа яаж амьдрах ёстойг шал ондоогоор боддог болгон даруй сургачээ.
Эх нь юу ч хариулсангүй учраас Клайд хувцас сольж өмсгөөр тасалгаанд очив. Бараг залбал 1 сарын дараа Клайд өдөш орой болсон хойно Мессури авианы гудамжаар өнгөрч яваад өөдөөс нь холгүй ирж яваа ихтэйгээ бас дайралдваа. Энэ гудамжинд маш олон мухлаг байх бөгөөд ямар нэг мухлагийн цонхоор туссан гэрэлд Клайд ихийг аль хэдийнээс нааш хэрэглэгдэхгүй гэртэл хэвтэж байсан хуучин маягийн нэлээд хүнд дайлан цүнх барьж явахыг харжээ. Эх нь гинэт зогсож. Учир нь намайг харсан байх гэж дараа нь Клайд өөрөө боджээ. 3 давхар төвпийн байшингийн үүдээр бушуухан орчихов. Клайд энэ байшинд явж иртэл түүний хаалга чанга хаалттай байлаа. Клайд хаалгыг нь онгойлгоход муухан гэрэлтэй шат харагдана. Эх нь энэ шатаар өгсөн бололтой. Гэвч Клайд цаашид мөрдөн хөөцөлдсөнгүй. Одоо Клайд энд ирчихэд эхийгээ зүгээр л ямар нэг хүн дээр орох гэсэн эсхийг лавтай мэдэж чадахгүй байв. Энэ бүгд нь даанч түргэн зур тохиолдсон байж. Гэвч Клайд ойрын нэг буланд хүлээж байгаад эхийнхээ гарахыг харваа. Эхэн цаашаа явахынхаа урьд эргэн тойрон хэрхэн болгоомжлон харж байгааг Клайд маш их сонирхон ажиглаж байв. Энэ нь Клайдад ээжигээ өөрөөсөө нуугдж байгаа болов уу гэсэн санаа төрүүлжээ. Гэвч яалаа гэж нуугдах билээд. Клайд ээжийнхээ хачин зам байдлыг маш их гайхсан учраас эхийнхээ хойноос мөрдөн дагахад бэлэн байв. Гэвч ээж нь нэгэнд өөрийнхөө ажил хэргийг надаас нууж байгаа учраас түүнд оролцохгүй байхын дээр биз гэж бодноо. Түүний зэрэгцээгээр эхийнх нь болгоомжтой хөдөлгөөн Клайдын сонирхлыг маш их татсан байна. Ямар учраас ээж дайлан цүнх бариад хааны газар очих гэж яваага надад мэдэгдэхгүй гэсэн юм бэ? Эхэн Клайдаас тас өөр зайламтгай нууцгайлах зангүй хүн байсан аж. Тэгэд Клайд бараг тэр дороо энэ уулзалтыг Монтрод стрит гудамжинд дах модон хогшилтой тасалгааны орчим дайралтсан нөгөө нэг учрал цагтл уншиж байгаа дайралтсан гэнэт хэрэг болсон $100 олох гэж чармайлсан энэ бүхэнтэй санаан дотроо холбож бодлоо. Ээж хаашаа явж байгаа юм? Юу нууж байгаа юм? Клайдын тухай эргцүүлэн бодоод энэ бүгд нь үнэхээр Клайд буюу эсвэл бас түүний ах トゥ нарын аль нэгэнд холбогдох эсхийг шийдвэрлэж чадсангүй. Гэтэл Клайд бараг цаалбал 1-7 хоногийн дараа 11-р гудамжаар явж өнгөрөхдөө эста юм уу эсвэл дор хаяхад түүнтэй маш адил бөгөөд нуруу гараач алхах гიშгэх байдлаараач яг адил нэг хүүхнийг гинэт олж харчихваа. Энэ хүүхэн Клайдад эстагаас ихч мэт санагдав. Гэвч энэ хүүхэн маш хурдан өнгөрч олон хүн дотор алга болсон учраас энэ нь үнэхээр эста мөн эсхийг Клайд шалгаж чадсангүй бөгөөд акшн зуур тун их содон харагдсан учраас Клайд эргэж хойноос нь гүйсэн боловч тэр хүүхэн нэгэнт алга болсон байваа. Гэлээ гэсэн ч Клайд ташаараагүй гэдэгтээ итгэсэн учраас тэр даруй гэртээ харав. Клайд төлөөлөгчийн газраас ээжийг олоод Эстаг үзснээ түүнд хэлжээ. Эста Канзас Ситид эргэж ирсэн байна гэдэгт Клайд тангараг тавихтаа бэлэн байв. Клайд түүнийг Балтимор стрит гудамжнаас холгүй байх 11-р гудамжинд үтсэн юм. Ээж юу ч мэдээгүй гэж юу? Гэтэл ихэн энэ мэдээг түүний сансан шигээр хүлээж авахгүй байгаа Клайд хараад гайхнаа. Эста гинэт алга болоод одоо гинэт бий болсон явдалд Клайд өөрөө гайхаж, баярлаж, сонирхож, өрөвдөж байв. Эстаг буцааж ирүүлэхийн тулд ээжт нь $100 хэрэгтэй байсан юм болов уу? Клайд яагаад ийм юм санснаа тайлбарлаж чадахгүй байсан бэлээ? Клайд бодоод олохгүй байв. Хэрв тийм юм бол Эста эргэж ирснээ ч бол мэдэгдэхийн тулд гэртээ ирэхгүй байгаа нь ямар учиртай юм? Клайд ээжигээ өөр шиг ээл мэл гайхаж, цэлх хөхөрч, түүнээс учир дургүй асууж гарна гэж бодож байв. Эхэн ингийн оронд урд нь мэдэж байсан ямар нэг юм маал сонсож байгаа бөгөөд гэнэт твдэн самгардаж одоо яах учраа олохгүй байгаа мэт байлаа. Чи түүнийг үзв үү? Хаан? 11-р гудамжинд дөнгөж сая ямар хачин юм бэ? Үүнийг Эйсад хэлэх хэрэгтэй юм байна. Хэрв тэр хүүхэн эргэж ирсэн юм бол энд хурч ирдэггүй нь хачин юм байна да. Гэвч Клайд ихийнхээ нүдний харцанд гайхсан биш. Харин сандарч твдсэн байдал илэрхийг үзжээ. Түүний ам нь бухимдаж уурлахта хизээд хачин болдог бөгөөд одоо зөвхөн руулан төдий биш харин бүх ирүүн чичрэн таталтаж байв. Хөөрхи хачин юм. Магад Эстатай адил зүгээр л ямар нэг хүүхэн байсан юм болов уу гэж эхэн хэсэг дуугүй байсныхаа дараа хэлвэ.
Гэвч ихийг нүднийхээ булангаар ажиглаж байсан Клайд түүнийг гайхсан дөр үзүүлэхэд нийтгсэнгүй. Удалгүй Эйсав хурч ирсэн бөгөөд Клайд зочид буудалд явах гэж байхдаа эцэг их хоёроо сонин мэдэг ямар нэг гайхрамжгүй байдлаар ямар ч сонирхолгүйгээр уг явдал нь Клайдад санагдсан шигээр ерөөсөө тийм гайхалтай зүйл бус байсан мэтэр хилэлцэж байхыг сонсчээ. Клайдыг дэлгэрэнгүй яриулах гэж дуудсан ч үгүй. Түүнээс хойш их нь энэ нууцыг зориуд түүнд таалгах гэсэн юм шиг нэг өдөр Струс стрит гудамжинд тааралдва. Энэ удаа их нь жижигхэн сагсан сав барьсан бай. Саяхнаас их нь өдөр бүр өглөө орой хоёрт гэрээсээ гарч явдаг болсныг Клайд мэдэж байжээ. Энэ удаа Клайд өөрийгөө ихтэй харагдахаас бүр өмнө түүний салдаггүй хуучин хүрэн болтойтой том дүрсийг олж хармагцаа булангийн цаагуур орж сонины мухлагийн ард нуугдж ээжигээ явж өнгөрөхийг хүлээж байгаад дараа нь түүний хойноос холхон шиг зайтай газар даган явна. Эхн мэбэл бүхий хямд үнэтэй тасалгаатай урд нь харш байсан хэсэг хуучин байшингийн дагуу улам цааш явсаар. Эдгээр байшингийн нэгэнд очиж орохынхоо өмнө эргэн тойрноо сүрхий ажиглан хараад хаалганы цаагуур далд орохыг харна. Клайд ихийг гаднах хүүдээр далд ормогц ойртож очиод тэр байшинг сонирхон харав. Ээжинд юу хийдэг билээ? Тэр хэн дээр ирж байгаа юм гэж бодов. Клайд өөрийнхөө энэ төвчээргүй сонирхон шохоорхож байгаа явдлыг арай ч юм айл тайлбарлаж чадах гэж. Гэвч Клайд Эстаг үзэх шиг болсноос хойш тэр цагтл $100 Монтрод стрит гудамжинд дах мэбэлтэй тасалгаа энэ бүгдийг Эстатай айл холбоотой байх ёстой гэж бүр түр санаж явжээ. Байшингаас жишүү байнга өнцөгт том мод байх бөгөөд өвлийн салхинд түүний бүх навч алирт хуудадагдсны дээр хажууд нь төмөр утасны мод түүний бүдүүн голтой бараг шахалтан зэрэгцэж зоогдсон байв. Клайд тэр хоёр модны ард нуугдж энэ хянах байрнаас өөрөө үзэгдэхгүйгээр байшингийн цонхнуудыг ажиглаж чадах байв. Тээнхүү Клайд 2 дугаар давхрын нэг цонхонд тасалгаан дундуур өөрийнхөө гэрт байгаа юм шиг нааш цааш явж байгаа ээжигээ үзээд бас 1 минутын дараахан Эстаг үзэж мэл гайхав. Эста тасалгааныхаа 2 цонхны нэгэн дээр очиж цонхны тавиур дээр ямар нэг дугтуутай юм тавьжээ. Эста гэрт өмсдөг цагаан хувцастай юм уу? Эсвэл мөрөн дээрээ цагаан алчуур тогсон байв. Энэ удаа ташаарах аргагүй байлаа. Клайд энэ бол үнэн хэрэг дээрээ Эста мөн бөгөөд түүнтэй хамт ээж байна гэдгийг ойлгож биеийн ар засгив. Гэтэл Эста юу хийчихсэн юм бэ? Эста юунаас болж эргэж ирээд ингэж нуугдж байгаа юм бэ? Түүний нөхөр хамт оргсон хүн нь хайчихсан юм бол. Клайд маш их сонирхсон учраас ээжигээ явтал хүлээж байгаад дараа нь Эстатай уулзахаар шийдэж. Клайд түүнийг дахин үзэх, энд ямар нууц байгааг мэдэх гэж тун их хүснэ. Клайд хүлээж зогсохдоо Эстад ямагт хайртай байснаа болон Эста энд ингэж нуугдан далдалж байгаа нь юутай хач юм гэдгийг бодож байв. Нэг цагийн дараа их нь байшингаас гарваа. Түүний сагсан сав хоосон бололтой. Их нь түүнийг тун хөнгөн өргөж явна. Их нь яг урдынхаа адил эргэн тойрноо болгоомжтой харах бөгөөд түүний царайд шургуул сүсэглэл, зовнил эргэлдсэн байдал холцолдсон, урдын гүжүүд мөртөө зовинсан байдал илт тусчээ. Клайд ихийг төлөөлөгчийн газрын зүгт явахыг үзээд түүнийг далд ортол нь нүдээрээ үдэж гаргана. Далд ормогцсон Клайд эргэж байшинд орвоо. Энэ нь Клайдын бодсон ёсоор мэбэл бүхий тасалгаа байв. Олон хаалганы дээр сууж байсан хүмүүсийн нэрс бүхий хаяг харагдаж байв. Клайд Эстагийн тасалгаа хаана байгааг урдаас багцаалан мэдсэн учраас одоо түүний үүдэнд шууд явж хүрээд тогшов. Дотор нь сэмхэн яваа хүний хөлийн чимээ сонсогдож ямар нэг яаралтай бэлтгэл хийсэн бололтой. Минут хэр саацны дараа хаалга онгойж Эста цухав. Эста анхандаа Клайдыг үл итгэсэн байдалтай хараад дараа нь гайхан дуу алдаж баг зэрэг ичин бухимдваа. Түүний болгоомжилсан байдал арилав. Эста өөрийнхөө өмнө үнэхэр Клайд байгааг ойлгоод үүдэнэв. Клайда чи юу? Чи намайг яаж олов? Би дөнгөж сая чамайг бодож суусан юм гэв. Клайд ихчигээ тэрвэрч үнсвэ. Эгч нь тун их хувирч, турч цан хийж, нүд нь хонхойж, хувцас нь оргохынхоо өмнөхөөс өчүүхэнч дээргүй байгаа Клайд тэр дороо мэдж сэтгэл эс хангагдж гутарна. Эгч нь бухимдуу, ядарч зовлонсон байдалтай байв. Үүний нөхөр нь хаа байгаа юм бол? Нөхөр нь яагаад энд байхгүй байгаа юм?
Тэр хайчсан юм бол гэж Клайд өөрөөсөө асуун бодно. Эста дүүтэйгээ уулзсанд баяртай байгаа Клайд мэдсэн боловч бас эгч нь ичиж, зовж, эргэлзэж тэнэгэлсэн царайтай байхыг мэджээ. Эгч нь дүүдээ инээмсэглэж баяр мэндийн үг хэлэхэд бэлэн байсан хэдий боловч ямар нэг хэцүү бэрх зорилтыг шийдэж ядаж байгаа нь түүний нүдийг үздэл илэрхий байв. Би чамайг хурч ирнэ гэж сансангүй гэж эгч нь дүүгээ тэврэхэ болоход түргэн хэлээд. Чи ээжиг гэж эгч нь дэмий юм ярьчихасаа илт болгоомжлон үгээ гүйцэд хэлэлгүй таслав. Тийм ээ би ээжиг харсан. Ийм дээрээс би чамайг энд байгаа юм гэж мэдлээ гэж Клайд хэлээд. Би ээжиг дөнгөж сая эндээс гарахыг харсан. Дараа нь чамайг цонхон дээр байхыг чинь харсан. Клайд ихийгээ энд ирэхэд нь мөрдөн дагаж нэг цаг шахам түүнийг харуулж байснаа хэлсэнгүй. Тэгэд чи хизээ эргэж ирсэн юм бэ? Чи яагаад бидний нэгэнд ч өөрийнхөө тухай мэддэггүй юм? Энэ бол зүгээр л нэг бие тонсон хэрэг шүү дээ. Өчнөө цаг алга болчиход нэг ч чимээ өгдөггүй байна. Чи юу ч болсон надад хоёр хууг бичиж өгөхөд болох байсан. Бид ямагт төгс сайн таарч тохирдог байсан шүү дээ. Тийм үү? Гэв. Клайд хөгжөөнтэй, ширтэнгүй, ажиглангүй харва. Эгч нь хариу хэлэхээс зайлсхийхийг хичээсэн бөгөөд юу бодож юу хэлэхээ мэдэхгүй байв. Тэгээд эгч нь. Тэгэд би хин хаалга догшиж байгааг мэдсэнгүй. Энд над дээр хэн ч ирдэггүй юм. Клайд минь, чи их сайхан болжээ. Чиний костюм тун сайхан костюм юм. Чи их том болсон байна. Чамайг гэрийн Дэвидсэн зочид буудалд ажиллаж байгаа гэж ээж надад хэлсэн гэв. Эгч нь Клайдыг гайхан шагшиж харсан бөгөөд Клайд эгчийнхээ ингэж анхаарсанд сэтгэл нэг хөдлөнө. Гэвч үүний зэрэгцээгээр Клайд эгчийнхээ байр байдлыг бодсоор л байв. Клайд түүний нүур, нүд, турсан биеийг тун их ширтэж, бүсэлхий шолхойсон. Царайг дахин хараад түүнийг тавгүй байгааг тодорхой ойлгожээ. Эгч нь жирэмсэн болжээ. Тэгээд үүний нөхөр тэр хамт оргсон хүн нь хаа байгаа юм бол гэж дахин бодно. Ээжийнх нь хэлснээр бол эгч нь анхныхаа зурвас нөхөртөө суулаа гэж мэдээлсэн юм. Гэвч эгч нь нөхөртөө суугаагүй байгааг одоо Клайд тодорхой ойлгов. Эгч нь хаягдж энэ муу тасалгаанд орхигдож ганцаардаж байгаа юм байна. Клайд үүнийг үзэж мэдэж ойлгов. Тэгээд энэ бол манай гэр бүлийн амьдралын хэвээ нэг тохиолдол юм гэж Клайд тэр дороо боджээ. Клайд ч гэсэн дөнгөж сая ихлэн бие дааж амьдарч ямар нэг байдалд хүрэх, хүн болох, цаг аятайхан өнгөрүүлэхийг хичээж байна. Эстач бас ингэх гэж оролдсон байна. Эста бас өөрөө ямар нэг сайн байдалд хүрэхийг хичээсэн бөгөөд гэтэл энэ бүгд нь иймэрхүү байдлаар төгсчээ. Клайд гомдож гунхрав. Эста чи эргэж ирээд удав уу гэж Клайд дахин шийдэмгүй биш байдлаар асуугаад одоо юу ярихаа мэдэхгүй байв. Эста ийм байдалтай байгаагаас хойш түүнтэй уулзсан явдлаас болж бас дахин зардал сүydэл, гаслан зовлонд нэрвэгдэх юм гэдгийг Клайд ойлгож эхлээд өөрийнхөө сонирхож шохооргсон явдалд гэмшиг шахжээ. Яах гэж би энд ирвд? Одоо туслахад хүрэх нь мэдээж хэрэг. Клайд минь, тийм их удаагүй байна. Сар орчин болсон байхаа. Түүнээс цаандаагүй гэв. Би тэгж бодсон юм аа. Би нэг сарын өмнө чамайг 11-р гудамж Балтимор стрит гудамжны буланд үзсэн юм. Мөн үү? Чи байсан байлгүй яах вэ? Гэж Клайд тийм ч хөгжөөнтэй бус дуугаар хэлэхэд эста энэ өөрчлөлтийг шууд мэдээд мөн байсан гэдгээ баталж толгой дөхөв. Чамайг мөн байсан гэдэгт би итгэж байсан юм аа. Би шууд ээжэд хэлсэн. Гэвч ээж миний хэлсэнд үнэмшээгүй бололтой. Юу ч болсон ээж миний бодож байсан шигээр ёр сүйд майд болж гайхаагүй юм. Одоо би учрыг нь ойлгож байна. Ээж энэ тухай айл намайг өөртөөгөө ярихыг нэг л хүсэхгүй байх шиг байсан юм. Гэвч би ташаараагүй гэдгээ мэдж байсан юм гэв. Клайд өөрийнхөө хинуур байдалд бахархан эгчийгээ харсан бөгөөд одоо юу ярих ааж мэдэхгүй, нэгэнт ярьсан зүйл нь ямар нэг утга агуулгатай байсан эсэх эгч лав итгэж мэдсэн учраас дуугүй болов. Энэ нь Эстад тус болж чадаагүй бизээ. Тэгээд бас Эстач өөрийнхөө байдлын тухай дуугүй байх уу? Эсвэл үннээ хэлэх үү гэдгээ мэдэхгүй байв. Клайд өөрөө ч түүний байдал аимшигтай байгааг ойлгож болох учраас ямар нэг үг хэлэх хэрэгтэй байв. Эгч нь дүүгийнхээ ажиглан харахыг дэсэж өнгөрүүлэхэд бэрхтэй байлаа. Эгч нь өөрөө энэ бэрхшээлээс яаж гарахаа бодохоос илүү эхийнхээ тухай бодож. Хөөхий ээж минь, чи түүнийг ойлгох ёстой шүү Клайд минь. Ээж яхаач мэдэхгүй байгаа юм. Үнэн дээр энэ бүгд цөм миний буруугаас болсон.
Хэрэв би оргоогүй бол түүнийг энэ бүх зовлонд учруулахгүй байсан юм. Ээж ийм явдалд оролцож явж үзээгүй бөгөөд ямагт хүнд бэрх байдалд амьдарч байна гэж Эста хэлвэ. Эста гэнэт дүүгээсээ нүрээ бууруулав. Түүний мөрөн чичирч хөдөлж байв. Эста толгоогоо доош онжуулж гараараа нүрээ дарсан бөгөөд түүнийг чимээгүй уйлж байна гэж Клайд мэджээ. Эгчээ, яаж байгаа юм бэ? Та яав? Юунд уйлсан юм? Хамт явсан тэр хүн чинь тантай суугаагүй юу? гэж Клайд хэлээд ойртож очив. Энэ үед Клайд Эстаг цаглашгүй их өрөвдөжээ. Эста толгоогоо сэгсрээд улам ихээр ихэр татан уйлна. Тэгээд Клайд эгчтэй тохиолдсон явдлын санаа сэтгэл нийгэмлэг биологийн бүх учир холбогдлыг сайн нэг ойлгов. Эгчт нь гай тохиолджээ. Тэр нь мөнгөгүй хань нөхөртэй бие жирэмсэн болсон байлаа. Чухам ийм дээрээс ихэн тасалгаа ирж, чухам ийм дээрээс өөрөөс нь $100 зээлдэн авах гэж оролдсон ажээ. Эх нь Эста болон түүний байдлаас ичсэн бөгөөд хөндлөнгийн хүмүүс юу гэж бодохоос төдий биш. Харин бас Клайдыг өөрийнх нь болоо Жулия Фрэнк нарыг юу гэж бодох, тэдэнд эгчийнх нь байдал яаж нөлөөлж болох вэ гэдгээс ичжээ. Энэ нь эдгээр хүний нүдэнд зан сурталгүй зүйл бос зүйл болно шүү дээ. Чухам ийм дээр ээсчих нь Эстагийн явдлыг хүн бүхнээс нуухыг хичээж элдв худал юм ярьж байж. Үнэн дээр түүнд ингэж худал хэлэх явдал нь хамгийн их ёр бусын бөгөөд хамгийн их хэцүү бэрх зүйл байсан байна. Гэлээ гэсэн ч их нь амжилт олсонгүй бөгөөд зорилгодоо хүрч чадсангүй. Одоо Клайд зөвхөн эгчийнхээ байдал болоод тэр байдал нь Клайдд Канзас Сити шиг тийм хотод суугаа гэр бүлийн бусад хүмүүст яаж нөлөөлж болох вэ гэдэгт төдий биш. Харин бас ихэнхээ тэмчих гэмгүй биш бөгөөд зарим талаар өөдгүй муу зам байдалд дахин зовниж бодлого ширч ирэв. Яагад гэвэл их нь мэхэлж байсан байна. Эх нь бүр худлаа хэлээгүй боловч шууд хариулахаас зайлс хийж байж. Эх нь Эстаг энд байгааг ямагт мэдэж байсан шүү дээ. Тэгэхдээ Клайд үүнээс болж ихийгээ буруушаах гэж огтхож бодсонгүй. Энэ явдал дээр түүний их шиг тийм сүсэг бишрэлтэй шудраг хүнч гэсэн худлаа хэлэх нь үнэндээ зайлшгүй хэрэг байж. Үүнийг хүн бүхэнд мэдэгдэж ердөө болохгүй хэрэг байсан юм. Үнэндээ Клайд Эстатай тохиолдсон явдлыг хөндлөнгийн хүмүүст мэдэгдэхийг хүсэхгүй байсан бөгөөд хэрв чадал хүрвэл тийхүү мэдэгдэх явдалд саад хийх байсан билээ. Хүн юу гэж бодох вэ? Эгчийн тухай, бас өөрийнх нь тухай хүн юу гэж хэлэх билээ? Гэр бүлийнх нь байдал тэртээ тэргүй их дор орсон байв. Тэгээд Клайд сандарч цавбоо. Эстагийн уйлахыг харж зогсов. Эгч нь өөрөөсөө л болж Клайдын сандран зовниж байгааг мэдээд уламж их уйлж гарав. Муу байна да гэж Клайд хэсэг дуугүй байсныхаа дараа зовинсан боловч өрөвдсөн байдалтай хэлээд. Хэрв чи түүнд дурлаагүй бол түүнтэй хамт оргохгүй байсан шүү дээ, тийм үү? Клайд өөрийнхөө тухай, Гортензия Бриксийн тухай боджээ. Би чамайг их өрөвдөж байна. Үнэндээ өрөвдөж байна. Гэвч уйлаа тус нэмэр болохгүй шүү дээ. Амьд хүн арга олдохгүй яах вэ? Хүлээж бай. Цөм зүгээр болно гэв. Харин тийм ээ гэж Эста уйлганаад. Гэтэл тун тэнэг байжээ. Тэгээд би тунч хүнд байдалд орсон. Одоо бас надаас болж ээж та нар ч цөмөрөө их зовж байна гэж Эста уйлганав. Дараа нь хэсэг дуугүй болсноо. Тэр залуу намайг Питтсбург зочид буудалд огт мөнгөгүй ганцааран минь орхиод явчихсан. Хэрв ээж байгаагүй бол би яах байсныг бүү мэд. Намайг ээжэд захиа өгөхөд ээж надад $100 ирүүлсэн. Би нэг үед ажил хийж чадах байхдаа ресторанд ажил хийж байв. Тэр хүн намайг хаялаа гэж би гэртээ бичгийг хүсээгүй юм. Надад ичгэвтер байсан. Гэвч эцэстээ надад өөр арга байхгүй болж би юм том муудсан гэв. Эстаг дахин уйлахад Клайд Эстагийн төлөө эх нь хичнээн их зүтгэсэн. Дүүнд туслах гэж хичнээн их хичээснийг мэдээд. Одоо ихийгээ бараг эгч шигэ эгчээсээ ч илүү өрөвдөжээ. Эстад түүний тухай санаа тавих ээж байсан бөгөөд харин ээжд нь бол түүнд тусалж чадах ямар ч хүн даанч байгаагүй шүү дээ. Би бас нэлээд болтол ажил хийж чадахгүй гэж Эста үргэлжлүүлэн хэлээд. Харин ээж намайг одоо гэртээ буцаж очиод хэрэггүй гэж байна лээ. Жулия буюу Фрэнк эсвэл намайг миний тухай мэдхийг ээж хүсэхгүй байна. Ээж нь зөвөө. Үнэндээ ээж нь зөв гэдгийг би мэдэж байна. Гэвч ээжэд ч надад ч юуч байхгүй байна. Заримдаа би энд тун их ганцаардах юм гэж Эстагийн нүдний нулимс гүйлгэнээд дахин уйлж эхлэхтэй.
Би мөн тэнэг байж дээ гэв. Клайд өөрөө уйлах шахаж байгаагаа агшин зур мэдвэ. Амьдрал зарим үед тун их хачин, тун их бэрхтээ байдаг. Энэ амьдрал энэ хэдэн жилийн дотор Клайдыг ямар их зов овдоо. Клайд бүр сүүлийн үе хүртэл сайн юм юу ч үтсэнгүй. Ямагт оргох гэж бодож байсан бил. Гэтэл Эста оргоод ийм байдалд орчихсон байна. Тэгээд Клайд юу болсныг ч бүү мэд. Хотын төвдөх гудамжинд том байшингуудын өндөр хананы дор Эста аавынхаа бадралт баг биш гүрийн өмнө суугаад дуулж байсан бөгөөд тун сайхан гэмгүй царайтай байсан билээ гэж дурсан ботноо. Амьдрах гэдэг хэцүү юм да. ертөнц гэдэг мөн ч хатуу хайрхан юм. ертөнцөд юм бүхэн тун хачин болдгийм байна да. Клайд их чигээ энэ тасалгааг хараад одоо түүнийг ганцаардахгүй байх болно. Өөрөө түүн дээр ирж байна. Энд намайг ирсэн гэж ээжэд битгий хэлээрэй. Хэрв ямар нэг юм хэрэгтэй болох юм бол намайг дуудаж бай. Би тийм их мөнгө олддоггүй боловч болно байхаа гэж Эстад хэлээд явсан байна. Тэгээд Клайд зочид буудал тийш ажилдаа явах замдаа энэ бүгд нь ямар их гонигтай байгаа. Эхийнхээ хойноос дагсан явдал харамсалтай болсон. Өөрөө юу ч мэдээгүй бол дээр байх байжээ гэж бодсоор явж. Гэвч энэ тэртээ тэргүй мэдэгдэх байсан бил. Эх нь үүнийг дандаа нууж байж чадахгүй байсан бөгөөд дахиад түүнээс мөнгө гуйх байсан биз. Гэтэл Эстаг авчраад хүний хотод ганц ч центгүй мөнгөгүй орхидог тэр хүн чинь яасан муухай амтан бэ? Тэгээд Клайд хэдэн сарын өмнө Грин Дэвидсэн зочид буудалд тасалгааны хоол ундны үн төлөх мөнгөгүйгээр замынхаа ханд хаягдчихад байсан хүүхнийг гинэт санава. Тэгэхэд энэ бүгд нь Клайд болон түүний нөхдөд маш их инээдэмтэй зүйл мэт санагдсан бөгөөд онцгийн өрөвдөлтөд сонирхол татмаар зүйл байсан бил. Гэтэл одоо энэ нь түүний эгчэд тохиолдсон байна. Эгчт нь яг тэр хүүхэн тохиолдсон явдал тохиолджээ. Гэвч энэ бүгд нь Клайдд саяхан Эстагинд байхад түүний уйлахыг сонсож байсантай адил тийм ч аюултай биш мэт санагдав. Эргэн тойронд нь хүн амтан хүчих хөвгчлөлтөөр саруулхад өмнө нь түүний ажил хийдэг хөвч өөнтэй зочид буудал байлаа. Энэ бол тийм ч муу хэрэг биш юм аа. Түүнээс гадна Клайд Гортензе Брикстэй учиртай болж элдвэр наргиж цэнгэж байх. Эста яаж игээд арга олох биз дээ? Эста дахиад эрүүл болж бүх юм сайн тийшээ хандах болно. Миний гэр бүл гэж ийм айл байх уу да бас. Ямагтал хавчигдаж дутагдаж өчүүхэн төдий ч урьдчилан болгоомжлохыг мэдэхгүй. Тэгээд дараа нь иймэрхүү явдлын нэг нь эсч бол нөгөө нь тохиолддог байна. Гудамжинд ном тавина, байрны хөлсийг цаг хугацаанд нь төлж хизээж үлч чадна. Арайчуу амьдрахын тулд аав хевс мэвс цаг магаа цэвэрлэнэ. Гэтэл Эста гэрээсээ ороод дараа нь ийм байдалтай эргэж ирж байна. Үгүй бас хэцүү ээ.